Танд айдууны мэдчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, айдууны мэдчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио айдууны мэдчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та, их нутагт болон дэлхийн өнцөг бүлэн бүрт суугаа хайртай дотны хүмүүстээ хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэдчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зүүн чулуу. Ай Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг тэг 543-311-1451 тэг 507-825-4422 дугаараас дэлгэрэнгүй мэдээлэлээ лавлаарай. Айдууны мэдчилгээгээ Ай Монгол радиогоор дамжуулаарай. Бүгдээрээ үргэлжлүүлээ. Бас нэгэн сайхан айдууны мэдчилгээг уламжлах таатай байна. За ингээ хайртай ээж наран цэцэг болон ах дүү хамаатан сатанда айдууны мэдчилгээ дэвшүүлэхийг хүссэн байна. За тэгээд бүгдээрээ мэдчилгээнийхээ эзэнтэйгээ уцаар холбогдъё. Тано. За сайн байна уу? Наран цэцэг эгчээ танд цар шинийн мэндийг дэвшүүлье. За баярлалаа. За тэгээд яг одоо танд Турк улсын Стамбул хотоос Ай Монгол хэмээх радиогоос шууд холбогдсон байна. За энэ цаг мөчид танд бол танаа гэр бүлтэй сар шинийн мэндийг дэвшүүлсэн нэгэн сайхан айдууны мэдчилгээ ирснийг уламжлахад таатай байна. За ингээд хайртай ээж нам цэцэг болон усад эгч дүү нартаа болон хамаатан сатанда сар шинийн мэндийг дэвшүүлээд охин гэрэл дод болон хүү баяр бол нарын зугаас айдууны мэдчилгээ дэвшүүлэх өгсөн байна. За баярлалаа. 14-р жилийн ялгуусан эмээх модон морь жилдээ эдгээрээ их амгалан төрлөөрөө төвшин амгалан байж төр улсаараа элбэг дэлбэг төрөл садан олноороо сар шиндээ сайхан зиндэрээ та бүхэн минь сайхан битүүлээрэ гэд хайртай охин гэрэл дод болон хүү баяр бол эн зүгээс айдууны мэдчилгээ дэвшүүлэхийг хүссэн байгаа. За тэгээ энэ цаг мөчид дуучин их зүлийн буянтай ижимийн нэмэх уран бүтээлийг танд зориулахыг хүссэн байна. Хоёлаа энэ хүү уран бүтээлээ сонсчаад уцаараа иргэн олбогдъё. За баярлалаа. Ээжийн далай харийг борхон зүрхэндэн санжил явна. Гумбатар шан амлуулж өсгсөн буян хишгий тан мартаагүй явна. Энэ хорвоогийн ингүй ачтан ээжийн харийг яандаа би. Yeah.
хотод буу зар битүү. Алга нь азын шагаагаар битүү. Ажил үйлс нь амжилт олголтоор битүү. Амьсгал авах завгүйс та бүхэн сайхан битүүлээрэ. Та бүхэндээ 17-р зарны ялгуусан имэх модон морин жилдээ. Илгээрээ энэ хамглан төрлөөрөө төвшин амглан бай. Төр улсаараа илбэг дэлбэг төр садан олноороо сар шиндээ сайхан шинлээрэ. Та бүхэн минь сайхан битүүлээрэ гэх Турк улсын Стамбул хотоос. Охин гэрэл тод олон хүү баяр болдын зүгээс хайртай ээж наран цэцэгтэй болон бусад бүх хамаатан садаа ахトゥу нартаа хайдууны мэдчилгээ төвшүүлж байгаа лээ. За бүгдээрээ мэдлэгний хайцан дэге эргэн олбогдъё. Байна уу? За өнөөдөр нараа ихч маань битүүний өдөр хэрхэн битүүлж байна да мэдээж гэр бүлээрээ хайртай бүхэндээ амтаа байх тийм ээ. Оо би ихтэйгээ гоондороо ирээд уртан гиднэ. Тэгээд ихтэй суудаа ихтэй баяртай. Өөдөө суудаа хоёр За баярлалаа. За тэгээ бусад бүх эгч дүү нарын хамаатан санууд нь яг одоо энэ хүү мэдчилгээг нь хүлээн авч байгаа болов уу? Авч гээ наа мэдчилгээ. А хамаатан санд энэ хүү сайхан мэдчилгээг нь уламжлаарай. За тэгээ үргэлжлүүлээ та бүхэндээ дуучин буян жаргалын цагаан сар хэмээх уран бүтээлийг зориулъя. За энэ хүү уран бүтээлээ бүх зараа сонсчод иргэн олдъё. Oh.
азын дүрэн бирэх багтаж, аль гэртэн инээд хүр цайлгаж, амар сайхан шинлэрэ, аав ээж ахтуу нартаа агуу түүхтэй монголчуудын минь баяр сар шинэ минь дэвшүүлээ гэд. Туркусын Стамбул хотоос хайртай охин гэрэлтод болон хүү баяр болтын нарын зүгээс хайртай ээж нарт цэцэг болон бүх эгч дүү нартаа болон хамаатан садандаа та нартаа сар шинэ инээд дэвшүүлээ. 17-р жаны ялгуусан имит модон барьж ийлдэг. Илгээр ээг хамгийн төрлөөрө төвшин амглан байж төр улсаараа илбэг дэлбэг төр садан олоороо сар шинэ сайхан шинлэрэ та бүхэндээ аз жаргал ирүүлгийг хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн гэрөө ёо гэж айдоны мэдлэгээ төвшүүлж байгаа лээ. За бүгдээрээ мэдлэгээний хайцанд эргэн олбогдъё. Байна уу? Байна. За та бүхэндээ дуучин буян жаргалын цагаан сар имэх уран бүтээлийг зориуллаа. За яг энэ цаг хүчит радиогоор таны хайртай охин тань болон хүү тань топ төрийн яриаг сонсож байгаа хайртай ээжээс арчиг сайхан сургаалыг нь үнхээр сонсохыг хүсэж байгаа хаа. За баярлалаа. Үнхээр баярлалаа. За манай Ай Монгол радиогийн зугаасаас танд болон танай гэр бүлтэй нас жаргал ирүүлэх хамгийн сайн зам бүгдийн хүсэн өрөө сар шиндээ сайхан шинлэрээ та бүхэн сайхан мэдүүлээрэ. За баярлалаа. За бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяртай. За.